Та бүхэндээ сар шинийн мэнд дэвшүүлье. Улиран одож буй могой жил бидний хувьд хамтын хичээл зүтгэл, багийн ажиллагаа, нүүр их хөдөлмөрийн үр дүнд маш их амжилт бүтээлээр дүүрэн сайхан жил болон өнгөрлөө. Бидэнд итгэж үйлчлүүлсэн RE/MAX-ийн нийт харилцагч, хамтран ажиллагч та бүхэндээ RE/MAX Peak болон RE/MAX Mongolia бүсийн нийт агентууд, брокерууд, back office-ийн гэр бүлийнхэнд нь чин сэтгэлийн халуун талархал илэрхийлье. Айсан уйлбгүй морин жилдээ настан буурлууд минь эрүүл саруул байж, балчир хөрсүүд минь инээд хөөрөөр дүүрэн байж, бүх гэр бүлүүд элэг бүтэн үнэр жаргалтай амжилт бүтээлтэй эд хөрөнгөөр бэлхсэн дэлгэр сайхан жил болохыг та бүхэндээ хүсэн мэндчилье. Сар шинэдээ сайхан шинэлээрэй.